За сайн байцгаана уу эрхэм мөндөт үзэгчдээ. За DC Comics-ийн үнэнч сонирхогчдоо. За бид нар яг амлсан ёсоор DC Talks-ийн анхны дугаарыг инхүү за анхны хашийн эпизод 1-ийг одоо хүрэхэд бэлэн боллоо. За энэ удаагийн дугаар маань бид нар за Delegion одоо live streaming одоо app байгаа. За бидэртэй хамтарч ажиллаж байгаа, бидний бас дэмжиж ажиллаж байгаа гэдгээр нь бас та бүхэн ч ихсэн адилхан дэмжиж одоо энэ аппликейшнийг илүү бас хэрэглээрэй гэж хүсэж байна. За Play Store болон App Store дээр ч гэсэн байгаа. Одоо App Store гэж дууддаг хэвээрээ iOS дээр бас байгаа. За ямар ч байсан ингээд эхлэе гэдэг боллоо. За үйлээ яг нэвтрүүлгийн гол сэдвлүү орцгоо. За ямар ч юм төрүүчийн дугаар дээр одоо пайлот дугаар дээр бол хэдүүлээ бас ярьж исэн шүү дээ. За дараа дараагийн дугаараас эхлүүлээд DC-ийн за одоо төрүүчийн дугаар дээр DC юу ярьсан бол энэ удаагийнхтэй Worlds of DC буюу илүү TV шоу болон комик гэдрлүүгээ бид нэрвчлээ орно гэж исэн. За тэгээ өнгөрсөн зуун гаргасан DC Universe гэдэг платформыг DC манал бэлсэр нэвтрүүлсэн шүү дээ. Тэр нь бол яг Америкийн нэгдсэн улстай болохоор аппликейшнээ татчих аваад тэрүүгээрээ DC-ийн анимашны үзэх комико унших тэгээд цоошин цуврууд тиймэрхүү боломжуудыг бол олгсон байгаа. Гэхдээ одоогийн байдлаар бид нар бол яг тийм аль бисаар эрхийн аваад үзэх боломжгүй. Гэхдээ тэг янз бүрийн аргаар л үзэд явах боломжтой байна. Тэгээд хамгийн ихэнд нээлттэйсэн Titans ихний цуврал маань ямарч лээсэн маш амжилттай дууссан байгаа. Ихний си즌 нь. Тий. Тий. За одоо Young Justice одоо Сизни парт 1-ийг одоо дууссан байна уу да тий. За тэгээд Doom Patrol одоо гарч байгаа. Doom Patrol эхний үйлрэл гарч эхэлсэн. Тэгээд Swamp Things гээд 5 сарын 31-нд нээлттэй гэж байна. Тэгээд Titans-ийн 2 дугаар үйлрэл нь болохоор гархан тодорхой болсон. 19 оны намар. Намрын үйлрэлд гарах харуулсан байгаа. Тэгээд Harley Quinn гээд одоо хүүхэлдэйн цуврал гэхдээ одоо R-rated томчууд зориулсан хүүхэлдэйн цуврал гэж байна шүү дээ. Энэ 100-аас гарч эхэлнэ. Тэгээд 2020 онд өнгөж эхлээд Star Girl гарахаар болсон байна. Тий. За тэгээ ерөнхийдөө энэ TV шоусуудын хадалаар жоохон одоо сэтгэлдээ ер нь бол үдцсэн байгаа. За миний үзэхэн Doom Patrol-ыг эхлүүлээг байгаа. Бусдын нь бол ерөнхийдөө үдцсэн үзээ явж байгаа. За тэгэхээр тэрнээс эхлэе да тий. За хамгийн түрүүнд эхлэхээр нь Young Justice-аас эхлэх үү тий. Titans. Titans төрүүлж эхэллээ лөө. Тий, Titans төрүүлж эхлээд Young Justice яг нэг сарын дараа нь юу гараад гисэн байна. За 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 тэгвэл Titans-аас. За Titans-ийн хувьд за би үзсэн. Чи бас үзсэн байгаа. За ер нь сэтгэл хэрвэн. Ер нь хэр байсан. Тий. Амар таалагдсан. Ер нь яг DC-ийн цуврлуудыг гэх юм бол хүмүүс нөгөө нэг Arrowverse-ээр ямар төсөөлтгөлдөө CW-ийн гаргадаг. Тэр нь бол яг хуу ихэндээ үнэхээр хүмүүсүүдийг таттай яг DC-ийн ертөнциг харуулж байгаа нь айгүй гоё байсан ч гэсэн сүүлийн хэдэн цувралууд нь бол яг хүмүүсүүдийн хөвдлөх юм бол үнэлэмжээ амар алдчихадсан. Одоо жишээлбэл Flash-ийн сүүлийн хөвдлөлүүд тэгээд Arrow сүүл рүүгээ тэгээд яаж нойлон болох юм шиг. Тий, яг одоо жишээлбэл Flash дээр би хөвдөө бол за эхний 2 си즌 бол дажгүй. За си즌 1 бол үнэхээр гоё байсан. Си즌 2 арай гүцгүй хтэй. За яг хөө бас ингэ үзээ явахд гоё байна гэдэг. 3 лугаа орсон, 3-ын чигсэн дууссан ч гэсэн яг өмнөх 2 си즌 бол бас гүцээгүй. Тэгээд 4-р си즌 лүгөө орсон. Тэгээд ер нь жоохон нэг тийм их болоод ихэлсэн. Тэгээд ер нь бол би үзэхэд бол зогсоосон. Яг гэвэл нэг за нэг гардаг л юм одоо юу гэдэг нэг эпизодоос авдаг мэдрэмж нь яг л хэвэн байгаад байдаг тий. Тэгээд ингэ ийм л юм болох уу болов уу да гэж за яг мэдээж плот төр зохиол өдр нь бол өөр л байх. Гэхдээ жоохон сонирхол маш буурч эхэлж ийсэн. 10-ийн юу ч гэсэн адилхан юм жоон тийм их болоод ирсэн. Тэ Titans-ийн ганц том авахтал давуу тал гэх юм бол ерөнхийдөө комико амар хүндэлсэн гэх юм уу да тий. Адапт хийхдээ. Тэгээ яг л оригинал Teen Titans бол тийм хүмүүс болохоор жоохон тийм light гэж бодоод байдаг. Тэгсэн чи яг үүндээ яг оригинал Teen Titans-ийн зохиолууд нь ерөнхийдөө тийм жоохон dark талтай байдаг шүү дээ. Үхэл хагас л ер нь л их байдаг шүү дээ. Тэ одоо жишээлбэл Raven-ийн дүрийг оруулаад ирж байгаа юм чи Raven ч нугасаал тэг битүү харанхуу дүр шүү дээ. Тэгээд Decrease-ник ямарчлээс айгүй гоё харуулж ирсэн гэж бодож байгаа. Яг нэг тийм нэг шилжилтийн үе дээр явж байгаа тэг. Угасаа Batman дуурын хөрцсөн. Тэгээд Nightwing гэж байгаа шүү дээ. Яг Nightwing болох үеийнх нь яг тэр нэг арк байд шүү дээ. Яг
Яг Batman байхаа, яг Batman яг өөрийгөө Batman болж ийн гэж нөхөр бодоод байдаг. Тийм бол тэр ерөөсө Batman-ы жоо харгас ширүүн. Тийм байх хэвчтэй гэсэн үзлийг өөрөө бүр яг улаан цан Batman болоод байна. Тэрнээсээ айгаад Nightwing болохоор шийдсэн шүү дээ. Тий. Тэгээд одоо Titans 2 дугаар үйлрэл маань ерөнхийдөө зарлагдаад гарахын тодорхой болсон. Эхнээсээ ямар ямар жүжигс яаж орж ирэх нь үгээс тодорхой болсон. Тийм ямар ч сан яг цохиолын дүрүүдтэй бол Superboy байсан. За Slade Wilson байсан. Тэгээд Slade Wilson-ийн охин гээд Ravager гэдэг шүү дээ. Тэгээд Jericho гээд бас Slade байсан нь хүү. Тэгэхээр ерөнхийдөө Destroking гэр бүлийнхэн гарч ирэх нь тодорхой болсон. Тэгээд комикийн нэрвээ мэддэг бол Judas Contract дээр. Энэ бүгд бүгд. Тэгээд яас юу сүүл бас нэг юуны Deathstroke-ийн нэг юу гараад ирсэн шүү дээ комик. Гэтэ Deathstroke-ийг илүү нэг жоохон villain биш, anti-hero маягаар харуулсан. Тийм, тэгээд яг rebirth дээр гарч ирсэн юм. Нэг цагаан хувцастай бүр ингээд бүр тэрний Deathstroke юутэй family-гийн гаргацсан. Яг бүгд нэг тийм цагаан хувцастай. Жохон зөвүүн комик байсан. За ямар ч үсэн season 2 дээр шин шин гоё дүрүүд гарч ирнэ. За тэгээд Young Justice-ийн үед чи бас сая сүлд үзсэн байсан тийм сүлд нэг ихний 5 ангийн үзлээ. Энэ Маркови арк юм уу та тийм Маркови арк хандлаас болоод байгаа. Ер нь бол их за төршийн дугаар дээр хэлж илүү аа үгүй сая нэг подкаст дээр хэлсэн. Ер нь амар dark. Ямар ч юм Titans-ийнхнийг ер нь үзүүлж байгаа Outsiders. За юу амар нэг спойлер болгочихлаа. За энэ Titans-ийнхээ амьдралыг харуулж байгаа. Тэгээ би энэ юу Young Justice дээр нэг хамгийн гоё юм юу гэдэг вэ гэхлээр нэг за угсаа Young Justice гэдэг утгаараа юу гэдэг маа нөгөө залуу ихэн, залуу generation бол ихэнх одоо гол дүрийг бүтээчдэг. Одоо маа илүү нөгөө Justice League-ийнхэн одоо манай яг гол одоо юу гэдэг томчууд нь бол илүү нэг тийм баатар дүрээрээ биш нэг тийм өөрсдийнхөө гэр бүлийн дүрээр яг өөрсдийнхөө юу гэдэг яг нэрээрээ те одоо жишээлбэл Flash чирэл Barry Allen ч юм уу те одоо Iris West тэр аюугаа нэг гэр бүлийн их гоё гаргаж ирдэг. Тэгээд тэр ерөөсө комик дээр бас нэх байгаад байдаггүй илүү талыг нь харуулдаг те одоо хүүхд чухт гэж ийм юм уу те ер нь их гоё. Тэгээд ер нь нэг хоёр дахь үлдэрлийг үтчихсэн хүмүүс маань угаасаа мэдчихэгээ хэрэг чанартай зурлал байсан байх. Тэгээд харин ямар азар season 3 гарч ив. Тийм үнхий хүлээж ирсэн. Фэнүүд бүрээ нэгсээр хагаал гарах шиг. Харин тийм шүү дээ. Одоо нэгч жаад яаж юм бүтээг ол харуулсан баг. За одоо Season 2 нь баг 2014 оны үйл явдал гэж явж лөө. Тэгээд 4 жилийн дараах үйл явдал руу. Тэгээд юугаар нүг тэр жилийн одоо юу ч юм бэ нэг 4 жилийн дараа мөртлөө нэг тийм маргааш нэхэлж байгаа ч юм уу нэг тиймэрхүү юунод өгдөн шүү дээ. Тийм биш. Яг л 4 жилийн дараа 5 жилийн дараа байгаа үйл явдлыг гараад манайхан бүр хөвшөрцөн нэг тиймэрхүү л юу гарч ирдэ шүү дээ. Ямчласан тэгээд Young Justice цувралыг манайх өөрсдөө олоод үздцгээгээрээ одоо хүртэл гарсаар байгаа 7 хоногт нэг анги нэмэгдээ явж байгаа юм байна лээ. Тий. За Doom Patrol-ийн хувьд бол харьцангуй шинхэн байна. За эдрэгийн хувьд бол үдсэн байгаа. Тий. Doom Patrol яг комикийг нь бол яг тэгтлээ сонирхож уншиж бол үзээгүй. Гэхдээ яг нөгөө нэг X-Men-ээс өмнөх X-Men-ууд гэдгээр нь бас алдартай байдаг шүү дээ. DC-ийнхээ өөрсдөө тэгж ярих дуртай. Тэгээд ямчласан цувралын өнг төрх бол яг л Titans-аа хадгалаад явж илээ. Би нөгөө Titans-ийг юутай харьцуулахар санаж гэдэг жишээлбэл Marvel-ийн Daredevil гэдэг юм уу те. Тэгэхээр кино цохиолын хувьд ч гэсэн өнгө төрхийн хувьд ч гэсэн нэг тийм амар айгүй сонирхолтой байдаг шүү. Ер нь яг бас Marvel-с ч гэсэн нэг нүний TV show-ыг үздэг л байсан л та. Тэгээ бас ер нь бүгд сайн туслах заамсалтай. Тэгээд юу Daredevil-ийн цуврал хамгийн гоё гэдэг үсэн. За мэдээж Defenders болохоор юу гэдэг нэг бүх гарч байгаа дөрүү дээрээ бас гоё сэн гэж хэлсэн тий. Ер нь аль нь юу гоё гэхдээ хин Daredevil-ийн хамгийн илүү тэгний сонирхолтой. Эсвэл бас нэг тэрнээс нэг Batman vibe хараад идэм болоос. Тийм дэгдэг байж магадгүй. За тэгээд Star Girl-ийн анхны зураг нь уржиг дэр цэцэгцсэн байна тийм. Тийм тэн дээр би нэг юм харсан юм аа нөгөө өргөөгийн пэйж дээр нэг юу гарцсан байсан. Star Girl-ийн нэг стилийг тавьцсан, ширилцсэн. Тэгсэн чинь нөгөө хүмүүс жоохон буруугаар ойлгоодсон уу гэсэн. Тийм энэ яг мэдээлэл хүл ах шиг байлаа. Тийм энэ нөгөө яг TV series гэдгийг нь бол ойлгоогүй ийм кино гарах гэж байгаа юм уу? Тэгээд яг мэдээж TV series чинь low budget байгаа шүү дээ харьцангуй. Тийм мэдээж нэг тийм заримдаа тийм дүнгийн эхлэхэд бол нэг тийм онцгой юм байдаггүй. Тэгээд яг киногоо үзээд сууж хаад илүү их таарч эхэлдэг. Тэгээд нөгөө нэг Arrow series-ийн кинонуудыг үздэг бол Legends of Tomorrow дээр гардаг шүү дээ Star Girl. Тийм тийм тийм. Тэгээд Star Girl-ийн талаар яг хаа жоохон мэдээлэл өгөж ийг бодлоо. Тэгээд Star Girl нь болохоор 1999 онд л тэр комикийн дебют хийсэн байлээ. Geoff Johns зохиож байсан. А тэгээд Geoff Johns зохиосны
гол учир нь юу вэ гэхээр Джонсын төрсөндөө Кортни гэдэг охин нь болохоор Кортни Элизабет Джонс гэдэг нь болохоор 1996 оны Америкийн TWE гэдэг онгоцны ослоор өөд болж исэн юм байна. Тэгээд яг карта дүүгийнхаа гигийн дурсахалд зориулаад өөрөө яг тухайн DC-ийн яг жинхэнэ комикуудаа бичдэг байсан үе дээрсэн болохоор Stargirl гэдэг нэртэй баатрыг зохиосон байт юм байна. Тэгээд ерөнхийдөө одоо гарч байгаа энэ цуврал дээр болохоор Джавчанс тэгээд Дэвид Гойер хоёр хамтраад зохиолыг бичиж байгаа. Гол дүрт нь болохоор Break Passenger гэдэг юм байна. За юу за Джавчансын хувьд бол маань үзэхэд бол сайн бас хайрцан гоо мэджил байгаа ах. Илүү комик талаас тий. А Дэвид Гойерийн хувьд ч гэсэн бас их нилийн мундаг сайн нэг юу гэдэг үлээ script гэдэг үлээ screen гэдэг үлээ screen script бичдэг. Тэгээд за Dark Knight Trilogy дээр байдаг баха тий. Тэгээд юун дээр нөө Batman vs Superman дээр бас байдаг. Тэгээд Justice League дээр бичдэг үлээ. За ямар ч байсан тийм сонирхолтой өнгө төрх байгаа юм байна. За ихний сэдв бол ингээд ер нь дуусч байна. Йоо, за бас ташмт хэлгээд бас үзэгчтэй маа Delgon live streaming app бидэртэй хамтарч ажиллаж байгаа. А тэгээд бас энэ Delgon-ийн тал бас хандаж хэлгээд бас баярлаа гэж хэлмээр байна. Дээрээс нь та бүхэн ч ихсэн Delgon live streaming app-ийг одоо дэмжиж ажиллаарай. Магадгүй алдаа дутагдл эсвэл тийм өөр илүү сайхан зүйл одоо сайн сайн даваатлууч байдаг байх гэдэг аль болох тэгээд дэмжиж ажиллаарай. Манайхан бас сайн одоо үүтэн дутагдлж байдаг бол тиймэрхэн сайн хэлж өгч байгаарэ гэж хүсэж байна. За дараагийн мэдээлэл гэх юм бол за ерөнхийн нэг юу DC-ийн мэдээллүүд орж ирж байна. За л та. За одоо жишээлбэл нөөмө Joker-ийн одоо нэг зураг нэг киноны хэсгээс тийм шинэ зураг засагдсан байна. Birds of Prey бас зураг засагдсан байна тий. Joker дээр юу хүмүүс болохоор 4 сард шинэ трейлер гарах байх гэдэг аюу надад л баг 4 сарын нэг нь гарах нөө гэсэн тийм таамаг үл явдлаа. 4 сард гарна гэж байгаа. За тэгээд тэр зургийн хувьд бол ямар ч нэг авсны дэрэгд нэг жоохон гашуудан гуй байгаа нэг яг Joker болоогүй нэг ихтэй үн тий. Үс яг продюсер нь ярьсан байлээ л дээ нэг ярьслахан дээр яг Joker-ийн origin-ыг л харуулна. Энэ киноны ихэндээ бол яг хуу тэр Joker-ийн нөх хүн баа шүү дээ. Тэрний түүх амьдрал нь явж байгаа киноныхоо төгсгөлд яг Joker болж байгаа тийм origin явах байгаа шүү гэдгээ бол задлсан байлээ. За тэгээд ерөнхийдөө энэ кино маань бас яг супер вилэн талаасаа бол нэг гарахгүй шинжтэй авах шиг байна тий. Одоо яг нэг жоохон бараа амьдралыг туулж байгаа нэг хүн ч юм уу нэг тиймэрхүү юм байх болов гэсэн нэг бодолс надад байгаад байгаа. Сэтгэл шимшрэм түүхийг л үзүүлээд байгаа шүү дээ. Тэгээд яг тэр дүрд нь Хокин Феникс тоглож байгаа болохоор бас хүмүүст амар хүлээлт үүсгэж байна. Хокин Феникс ус яаж тэр хүний дүрийг гаргах нь те? Тэрс комик дээр яддаг адаптейшн ч ямар хуу гарч ирэх нь ус нэлээд хүлээж байна миний хувьд. За тэгээд Joker гэснийх бас дахиад нэг өөр Joker-ийн нэг хальт зураг гарч ирсэн Birds of Prey. Харлик Квин те. Цагцсан байлаа. Birds of Prey-ийн ер нь яг зураг авалтын зургууд амар их цацагдчихж байгаа шүү дээ. Тэгээд өчигдрийн зурган дээр нь болохоор нэг Jared Leto юм болов уу гэмээр нэг тийм зураг. Тий, яг хоо яг доошо харсан байсан, ногоон өснө байсан. За тэгээд хувцсан ч гэсэн яг Jared Leto-гийн Joker-ийн яг хувцсал байх шиг харагдчихсэн. Нүртэл яг л хувцсан шүү дээ. Тэгээд ер нь бол Jared Leto баг өөр байгаа юм биш үү гэж. Өөрө тэгээд яг байгаа болов уу гэж бодох нь аргагүй л дээ. Яг тэр нөхөр өөрөө Instagram story дээр аллелэгч юм оч тавьсан байгаа хэвгүй. Яг тэр зураг цэцэгдэх үеэр. Тэгэхээр бас хүмүүсүүдийг амар толгойг нэргүүлсэн. Тийм болтал байна л та. Яг ихэд бол рекаст хийгдэх магадлалтай хамгийн өндөр магадлалтай жүжигчдийн дунд л тоож авч байгаа шүү дээ. Тэгээд яг оо бас үзэгчд мэнь харсан байж магадгүй. Тэр зурган дээр бол нэг Joker Harley хоёр нэг яаж байгаа юм шиг салж байгаа юм шигтэй. Одоо юу гэдэг Joker-ийн гэрээсээ хөөгд нөгөөт нь ингээд хаалга болбол хатгаад байгаа юм шиг. Өмнө нь цацагдсан нэг зураг байсан шүү дээ. Harley-г хамгийн дөрөнгө аваа явж байгаа. Тэг. Хайрцаг дотор байх юм одоо хийсэн. Тухайн олмолтой. Тэ. За ямар ч юм яг шинэ мэдээллүүд ийм юм байна. За тэгээд өөр энэ дээр За тэ Joker ярьсдаг Batman-ийн соло кино үзэж явах ярьж. Тэгээ ямар ч лээсэн эх 9 сард зураг авалтандаа орж эхэлнэ гэсэн шоу бол айгуучтай явж байгаа. Тэгээд комик тагаа бол нэлээд төстэй байхыг зорж байгаа гэж бол Matrix-ийн найруулагч маань л өөрөө хэлсэн байсан. Гэхдээ Year One adaptation бол биш. Year One-ы дараагийн үе яг л нөгөө яг л detective skill нэг жинхэнэ төгс болол яг тэр үеэс нь л юм байна лээ. Тэ бас залуу үе. Тэ залуу, ер нь бол залуу үе. Тэгээд бүр үйл явдал нь ирээд ондож магадгүй ч гэж хэлдэг шүү дээ. За би бол за яг
яах үг нь бол бас нэг сонирм биш. Гэхдээ бас ирээд донд битий байгаас л гэж жоохон дотроо одож байгаа шүү. Тэ чи нэр мэддэг гэж магадгүй. Тэл тэл гэд нөө series-д тоглоом байна шүү дээ. Тийм ээ тийм. Тэ одоо логог нь юу вэ? Логог нь ерөнхийдөө нэг яг иймэрхүү байж магадгүй гэсэн нэг шоум бол бас дэлгэл. Лого нь тийм байвал за тэгвэл өмсгөлийн гэсэн бас тэрүүгээр яаж магадгүй юм тий. Тэ тэлийн өмсгөл бас дайгүй байдсан шүү дээ. Тэ нэг зүг. Ер нь бол яг уу Aflex стилийн тий. Ерөнхийдөө ерөнхийдөө Aflex стилийн. Гэхдээ илүү комик талтай. Тийм байдаг. За тэгээд ер нь Batman Joker гээд бүгдийг ярьж байгаа бас хамгийн сүүлд гарсан трейлер, тизер трейлер гэх юм бол Epix гэж цуврал. Pennyworth гэдэг цуврал гарч байгаа. Alfred манай. Alfred мань ингээ өөр нэг гэсэн цуралтай болох юм шүү дээ. Тийм. Юугаар тэр тизерийг харж байхад бол нэлээд юу байсан шүү дээ. За нэг James Bond маягийн ер нь нэг тийм spy маягийн ч юм уу. Гэтэ яг уусаа комик дээр гардаг л да их хатан хаанд үйлчилж исэн. Тийм British Royal Army гэдэг шүү дээ. SAS гэдэг. Тэрэнд юу хүчин зүтгэж исэн гэдэг нь түүхтэй байдаг. Гэтэ яг юу болж исэн нь бол нэг тийм яг хо янз янз те. Хиндэ бол яг хо сонсчал за юу яриачтэй те. Юу Alfred кино. Яг хо нөө Batman Earth 2 дээр яг хо бас Batman юуны Alfred-ийн origin ус өөр үдэн штэ. Яг хиний Thomas Wayne юунд Pennyworth-ийн хөлийг нэмжилж өгч исэн. Тэ нүг хүлгүү болчихсон. Тэгээ тэрэн дээр нэг тийм хиймэл хүл залгаж өгч байгаагаар нэг тийм юм. Тэгээд дээрээс нь яг юу Batman-ий одоо яг одоо martial arts сурсан хүн нь Alfred болж тарждаг. Тэгээ Alfred маань өөрөө яг Batman-ийг жинк одоо юу гэсэн train хийсэн те mentor хийсэн яг тийм юу зохиол гарч ирж идэг. Яг одоо яг тэр нэ Alfred яг Batman mentor хийж байгааг хамгийн гоё харуулдаг цуврал магадгүй яг Gotham ажиллагаа те. Яг ингээд тулааны урлагийг анхаасан зааж өгч байгаа бодлоор гард нь штэ. Тий. Юн дээр Gotham дээр бас юу нэрэ гарцсан байсан шин. Batman-ийн өмсгөлтэй нүх постэр. Гоё арга шүү. Ардаас аваад. Яг нэг амар Кристиан Бейлийг. Тийм, Кристиан Бейлийн Batman-ийн өмсгөлтэй. Яг араасаа бүр яг л хэлэл. Урдаас харин ямар хөө байгаа юм бол маа гэж бас жоохон залуу байгаа. Жоохон байгаа нэг. Ямар ч лээсэн Альфредийн тийсер бол амар кул байсан шүү. За за. Ямар ч лээсэн тэгэд потенциалтай л гэж бодож байна. За тэгээд Ezra Miller-ийн мэдээ. Чих цохиж байна, шуугуулж байна. За шуугуулхын ч сайн шин. Ер нь бол сонирхол татсаар байна бидний хувьд. Тэгээ ерөнхийдөө яг сүүлийн 2-7 оны хугацаанд бол яг гарсан мэдээллүүд дундаас хамгийн халуун сэдвүүний ялцчгүй Ezra Miller Flash байла. Тэгээ ерөнхийдөө уг цохиолыг уг нь бол John Daly, тэгээ Jonathan Goldstein хоёр найруулахаар болцсон байсан. 3-4 найруулагч солигдсны дараа дахиад нэг юм одоо л нэг юм гоё найруулагч нар тогтхон дээ. Ингээ авч үзчихсэн. Тэгсэн чинь харамсалтай Ezra Miller-т энэ хоёрын маань яг скрипт нь таалагдсан юм шиг л итерхи лайт байна. Ерөөсөө яг энэ зохиолоор бол явмааргүй байна. Би өөрөө зохиолоо сонирхолж болох бол гэсэн юм шиг. Тэгээ яг хоёр талаас нэг маргаан үсчээд а чи хэрвээ зохиолоо бариад чиний зохиолыг чи Warner Bros авъя гэх юм бол бид хоёр найруулга боллоо. А бид хоёрыг хэрвээ Warner Bros найруулаа гэх юм бол одоо ингээд бараг жоо рекаст хийхээсээр арга алга да. Бараг жоо флашийнхаа дүрийг бараг ингээд алдах өндөр мөрөлтөд болчиход ирчээд байна. Тэгээ хамгийн сүүлд гарсан мэдээгээр хүртэл ерөнхийдөө л баг хоёр найруулагчдын тал жидэгдэх гээд байгаа. Аа. Сурагд туул. Уг нь бол яг Flash-ийн script-д одоо Grant Morrison тусалж дэмж аяг дундуур нь бас хамтарч бичлэж ирсэн тий. За тэгээд хэрэв бас Grant Morrison үгдээ Ezra Miller үлдээд яг тэр зохиол биллээ олсон олохоор байвал одоо үгдээ Grant Morrison-ы тэр нэг юу бас орж ирэх болов уу гэж би их таамаглаж байгаа. Нэг тийм за vibe гэх юм уу нэг тийм Grant Morrison-ийн санаа. Morrison-ийн хувьд гэвэл юу гэдэг нэг Flash-ийн volume 2 дээр 130-аас 141 хүртэл яг Mark Waid-тэй хамтарч бичлсэн юм байлээ. Яг тэр comic-ийн хувьд гэвэл юу нэг бүх speed зэрүүдийг оруулдаг, оруулсан. Одоо нөгөө хамгийн ихний одоо классикийн Jay Garrick байна, Jesse Quick, Johnny Quick, тэгээд нөгөө Max Mercury эдэргээд юу нэг тэдгээ их оруулж ирсэн юм байлээ. Тэгээд ерөнхийдөө Wally West дээр илүү их тулч гол дүрээ. Тийм, тийм ч гэсэн. Ezra Miller чи өөрө баар ялан шүү дээ. Тэгсэн чинь яг тэр цохилыг нарахаар Wally West байгаа. Тийм. Wally West-тэй Flash гэж явж байгаа. Тэгээд бид нар болохоор юу гэж ирдэ гэхээр Ezra Miller-ыг баар ялнасаа илүү Wally West баймаар гэж ирдэ шүү дээ. Тийм. Тэгсэн чинь өөр өөртөл тэрийг баран мэдчихэж байгаа юм шиг. Гэтэ одоо тийм анхаасаа баар ялна гэж каст хийчихсэн болохоор тийм бас өөр нэг түүх оруулж ирэх гэнт Wally West болчих юм билээ. Өлгийн аппликейшн та өөрийн сонирхлоор хүссэн лайв стримээ хийн.
Гэртээ грэмэгтэй. Видео апплоуд хийхээс гадна бусад хүмүүсийн хийсэн сонирхолтой лайв стрим, видеог үзэж, түүнийгээ бусадтай хуваалцах сэтгэлээ солилцож, DD оноо цуглуулах мөн бусад өгөх боломжтой. За хамтарч ажиллаж байгаа Delion live streaming-д бас баярлалаа гэж хэлэх зүйтэй болов уу нэвтрүүлгийнхаа дундуур те. За main topic 2. За манай Zack Snyder-ийн ярилцлага болсон. Тэ. Юу нэг за баг панелист дээр орсон уу гоё нэг те. Тий, бүр альбесны ивент болгоч. А өөрийнхөө нөгөө туслах найруулагч нар, продюсеруудтай, зохиолч нартайгаа хамт та нэг дөрөв өдрийн бүрэлдэхүүнтэй question and answers event. Тэгээд яг энэ Q&A-ээр бол ерөнхийдөө Zack Snyder-ийн одоо ерөнхий фэнүүдийн болон одоо бас нөгөө сэтгүүлчдийн ч юм уу яг сонсхийг хүсчихсэн, за мэдхийг хүсчихсэн тэрхүү хариултуудыг бас Zack Snyder цухс цухс ер нь бол хилээд амжилтсан байгаа. За тэр бол бас нэг жоохон ч гэсэн нэг тийм нэг яасан бол ч юм уу те. За ингэ гэсэн бол яасан. Тиймэрхүү одоо ерөнхий нэг сэтгэлдлэлтэй нэг жоохон одоо юу гэдэг reliever болж өгсөн. Тийм. За тэгээ үүнээс дөрөвдөл хойлоо. За ерөнхийдөө бол нэг дөрвөн төрлийн сэтгэвийг голчилж ирсэн байлээ. Batman Superman талаар өөрийнх нь санаануудаа бол хэлсэн. Тэгэд Justice League-ийн яг одоо өөрийнх нь cuts яг original cuts-ыг ямар байх байсан бол зохиол нь анхнаасаа юу яаж явах байсан бэ гэдгээрээ. Яг ideal DC extended universe цаашдаа яг яаж өгчих байсан, ямар ямар кино гарах байснуудаас цохос дурдсан. Тэгэд хамгийн сүүлд нь болохоор хүмүүсүүдээ хамгийн их сонирхож суугаад байгаа Snyder Cut exists or not exists гэдэг нь шүү дээ. Эндээ бүр яг баттай хариулт өгөөгүй ч гэсэн зүгээр нэг тийм хүмүүсийн дунд фиш айлвалтай ч байна. Тийм. Тэгээд яг уу киноны Zack Snyder-ийг өөрийнх нь DCU-гийн idea бол баг ил болсон шүү дээ, тийм. Одоо тэн дээр яг юу гарч исэн бэ гэхлээр за зүгээр товчондоо бол за яг юун дээр BVS дээр Batman vs Superman дээр бол за ямар ч юм Superman ингээд үхэд дуустдаг те. За тэгээд дараагийн Justice League дээр бол Steppenwolf яг Justice League ялагдана. Тэгэхээр тэрэн дээр Superman байхгүй байх шиг үстэ. Superman байх. Superman гуугаар Justice League-ийн партнийг явах байсан. А тэгээд Steppenwolf одоо юу гэдэг нь Justice League-ийнхэнд ялагдсны дараа яг Apocalypse дээр ирээд Dark Side одоо юу гэдэг нь Steppenwolf-ийг нэг юу бас хөнөөдөгч юм уу нэг team хэсэг гараад тэнгүүтээ яг Justice League Part 2 дээрээ бол шууд Dark Side өөрөө яг өөрөө тэрийгэ гардаж хийдэг байгаа ажиллагаа. Тэгээд тэрэн дээр бол Superman-ийг юу амьлуулна одоо тэрийн хамгийн гол нүхийг Dark Side-ийн хамгийн гол нүхийг юу Anti-Life Equation гэж үүдэн шүү дээ. Яг тэрүүгээрээ Superman-ийг амьлуулна. Тэгээд яг амьсан Superman-ийг өөрөө яг тийм ер нь зөв бурууг ялгах чадхаа болцсон нэг тиймэрхүү одоо юу гэдэг нэг шинээр тэгж дахин төрж байгаа те. За тэнгүүт яг тэгж амьлуулсныхаа дараагаар хэнийг Lois Lane-ийг шууд анилаад эхэлжсэн гэж байгаа. За тэгэл юу Batcave-д орж ирээд Lois Lane-ийг одоо устгадаг. Тэгэнгүүт Lois Lane ингээд өнгөрцөн шүү гэж Superman-ийг тархийг бас нэг угаах хэсэг гарах юм байл гарах байсан юм байлээ. Тэгээд нөгөө юу Justice League-ийнхнийг бас жоохон хүүш тэмтрээд явж яаж шүү. Тэрнээс нэг бас нэг сонирхолтой нь Batman-ийн тэр өөрсдөө өөр мэдчихэд Apocalypse-д очиж эхлэдэг байсан байлээ. Төрүүлээд аюулыг урчлан таачаад Apocalypse-д очиод Dark Side-ыг шууд эрэхээс нь өмнө устгах зорилготой байсан. Яг л Batman-ийн хийдэг үйлдэлээ. Даанч тэрнтэй гээд бүтээгүй. Бүтэх ёсгүй л байсан. Тэгээ ямар ч юм амьд үлдэгцтэйс бол яг Cyborg Batman Flash 3 үлдсэн байсан. Тэгээ нөгөөнийг Batman vs Superman дээр гардаг хэсэгтэйг яг холбогдох байсан юм шиг үлээ. Flash яг өгсөн лөө очиж идэг. Бүр яг нөгөө Nightmare version гэдэг байж тээ. Тэгээ нэг кинонд бүхэлдээ л Nightmare ертөнцид өнгөрөх юм шиг байна. Тэгээ угсаа яг концепт арт мартууд нь явдсан шүү дээ. Зургууд Flash-ийн, Cyborg-ийн. Тэгээ яг хүмүүс бас яг тэр Batman Superman дээр болохоор яг сайн ойлгож чатаагүй л дээ. Угсаа яг ойлгоогүй. За яг юу гэдэм би жишээлбэл би өөрөө хөвд гэвэл нэг илүү үуд юм Batman v Superman-ийг бол нэг комикын уншиж агаад орж исэн. Гэтэ тэр чинь бол кино гэдэг чинь мэдээж ганц комик одоо юу гэдэг юм шдэг хүмүүс зориулаагүй ч шүү дээ. Тэрэн дээр илүү алдсан баг. Тэгээд яг бас ойлгомж өгч юм уу те нэг нойр хүргэсэн ч юм уу юуд гарч ирсэн. Тэрэн дээр яг комикын фэнүүд л тэр Injustice-тэй холбохыг амар хүсчээсэн. Тий. Injustice байгаас Injustice юм биш үү гэсэн чи яг үүндээ бол зөвхөн Zack Snyder-ийн өөрийнх нь л биш нэсэн бил. За тэгээ ямарсан тим юу гарч ирсэн. Тэгээ Warner Bros Zack Snyder-ийн cut байгаа гэдэг тедэр гарах үгөө өөртөө мэднэ гэх нэг үг хаяа хийцээ. Тий. Үнэн ч юм уу удлаач юм уу гэж. За хэрвээ үнэхээр Warner Bros тэр Zack Snyder-ийн cut байвал зөв үгтэй гар чи үсхийх хүсв үү? Яа мэдээч үсхийх гэсэн юм л та.
Гэтэ одоо л яг DC яг дүнгэж яг хөлөө тавиал яг зөв зам руугаа орж эхэлж байна л гэж би боддог. Тийм болохоор одоо ерөөсөө Zack Snyder-ыг Martal Movement гэж бодож байна. Тань тий. Яг би ч гэсэн яг Zack Snyder-ын тэр cut-ыг бол мэдээг үзье хүсэж байна. Гэтэ яг үний хэлэхэд тэр нь үнэхээр байгаад байсан бол Warner Bros өөрийгөө бодох юм бол мэдээж гаргаад хэрэггүй бах. Тэ? Одоо тийм үнэхээр одоо тэр Zack Snyder-ын cut нь бол илүү байвал Warner Bros-а илүү их одоо blame-ийг авна. А яг хөө тэгээ үгүй үгдийн нэг Just Whedon тэ хамтарснаас одоо гарсан Just League-с нэг ялгаа байхгүй байвал Zack Snyder өөрөө буцаад одоо бүр баг хэрэг болчих шиг юм шиг. Тэгээ ер нь яг одоо Zack Snyder, одоо Zack Snyder гэлээрээ жоох утгагүй. Одоо бол тийм ерөнхийдөө Snyder-ийн нэрээ үнэхээр л гэж нэг илтгэр Snyder гэсэн одоо үгдийн бодлыг бол үнэхээр авч хаях хэрэгтэй байна. Шүүмжлэгч нар нугасаа ирчлээлэл зогос DC-ийн гэсэн амар том ертөнцийн 3-3 кино хийх хэрэгийг нөхцөн. Бүх сорс бүх материалуудыг ашиглах боломж нь байсан. Тэгсэн чинь өөрөө Man of Steel, Batman, Superman гэж анханасаа бороо өглөөлсөн. Тийм. Тийм яриалаа. Гэхдээ Man of Steel агуул та. За яг нь олон хүмүүсний үгдийн хэр үгдийг сайн мэдхгүй ер нь хийх тийм comic non comic fanууд бол юм хэд Man of Steel аа жоохон тийм их үед нь штэ ийм их үед штэ гэж хэлдэг. Гэхдээ за миний хувьд бол тэр бол үнэхээр гайхамшигтай орж ийн. Superman-ийн comic дээр бол бараг тэгж орж ийн гаргаагүй бах те. Man of Steel дээр бол яг Superman гэдэг дүрт бүр амар дуртайос. Өмнө нь Superman нэг тийм нэг сүчтэй. Миний хувьд гэсэн одоо юу гэдгийг comic Superman-ийг бол жоохон унших тийм нэг сонирхол үнэхээр жоохон төрдөггүй. Одоо үгийн хүч нь бүр хэтрхий их тий. Тэгээл нэг байлч одоо үгийн тулж байгаа гарууд нь одоо харийнхан эсвэл яг нөгөө криптониан ч юм уу энэ ийм хөө яг яваад идэх. Тэгээд жоохон хэтрхий одоо юунаас нь болд юм баган тэгээл нэг жоохон сонирхол жоохон буурчаад идэх. Гэтэ хүн болгоны юу бол өөр өгш үзэл бодол өөр өгх тий. Миний хувьд яг тэгээд идэх. Гэтэ Man of Steel-ийн original бүгээр гайхамшигтай байв чинь. Яг л комик уншиж байгаа юм шиг бүр тий. За. За за одоо 4 сарын 5-нд нээлттэй Shazam-ийн хандлаар жаах ярих уу. Тий. За ямар ч юм Shazam-ы юу бол за сүүлд уншнаар бол хідэн review-тэй байсан бэ? 91 review-тэйсэн. Хамгийн сүүлд 91 review-тэй тэгээд 93 review-тай байлаа. Тэгээд certified fresh. За баяр хүргэе. За энэ бол DC-ийн түүхэнд DCU-гийн түүхэнд байгаагүй хамгийн том оо үнэлгээ болж таарж гарч ирж байгаа. Тий. Яг одоо яг Wonder Woman-тэй тэнцсэн лээ. Гэхдээ яг анхнаасаа шууд гарч ирэхдээ 97 хувь төлөвчсөн байхгүй. Тэрээ яг өндрөг явчихсан. Тийм. Тэгээд 2 цаг 5 минут л өтерч чинь. 2 цаг 5 минутын турш бол ерөнхийдөө DC-ийн 3 дахь fresh кино, 2 дахь certified fresh кино. Тэгэхээр ер нь solo кинонод маань угаасаа ерөнхийдөө хийж болд юм байна гэдгийг бол хараалаа. Тэгээ одоо ерөөсө яраг үн дээр те бид нар яг иймэрхүү зүйлийг хүсэж исэн. Тэгээд яг за сүүл яг Shazam-ийн хувьд бол 2 цаг 5 минут ерөөсө фан байж байгаа л гарч ирэх сонирхолтой байгаа. За одоо тэгээд 4 сарын 5-нд нээлттэй хийх гэж байгаа. Их ойртцсан байна. Ер нь их догдолж эхэлж байна. Одоо vibe нь орж ирж байна. Hype нь орж ирж байна. Ер нь тэл бүх юм нь л ороод ирцэн байна да. Тэ. Үнэн бол жоохон нэг өвлөлттэй багтар тавих гэдэг үү. Тэгсэн чинь одоо бол бүр анхнаасаа амар том зөндөрт ороод ирсэн шүү дээ. Тэр бол үцхэд ч гэсэн. Тэгээ одоо бүр тэр байтугай нөгөө Дэвид Сайнберг чинь баг Shazam 2-ийн яриаг бол гаргаад эхэлсэн шүү дээ. Shazam 2-ыг гарах. Тийм гаргах юм бол би найруулагч хийх хүсэлтэй байгаа. Тийм comic book zig.com нэрээр ярьцлагацээс тэрнээр бол ёо би бол хэлж мэдэхгүй байна. А гэхдээ Shazam 2 хийхдээ бол би найруулагч иймэр байна л гэж хэлээ. Тийм одоо тэгээ үнэхээр ийм өндөр үнэлгээтэй явж байгаа юм чи одоо Sandberg-ийг дахиж тахгүй гэдэг яах вэ? Багийн кинон сайн болчихж байгаа. Эхний кинон дээр Black Adam байхгүй. Тэгэхээр дараагийн кинон дээр Black Adam орж ирэх нь ойлгомжтой. Тэгээд Dwayne Johnson ч одоо баг Black Adam-аар тоглоно гэсдээ ба 6-7 жил харин тий. Чи одоо ялтчих нэг Dwayne Johnson-тэй Black Adam-ийн баг соло кино төрүүлээ хийгдэх магадлал өндөр байгаа. Аа. Ер нь тийм шум яваал байсан л та нөгөө Hawkman дээр орж ирнэ хэл. Аа. За дараагийн дугаараар бол бид нэр Shazam-ыг бол үдцсэн сууж явах бах. За тэгээ ямар ч юм дараагийн видео контентээр бол бид нэр яг Shazam-ыг одоо review-ийг оруулж ирнэ. За тэгээ юу гарсан одоо юу ямар comic-с бас жоохон сэтгүүлсэн байна те. Яг тэр тухайга бид нэр яг өөрсдийн сэтгэлээр review-ээ. За тэгээд яг өөрсдийнхөө үзэл бодлоо одоо share хийсэн нэг team дугаар хүргэж эхэлнэ. За за ямар ч юм энэ 7-ны мэдээллүүд ингээд дуусч байна. За нэг юм марцсан байна. Batman төрсө өдрөө. Оо, Batman 80 years. Batman 80 жил.
За 1000 дах бас тийм Detective Comics 1000 сая гарсан байгаа. Тий, шүү гарсан байгаа. Тэгээд эх 7 хоногт бит хоёрын яг Detective Comics 1000 тэр яг тулгуурч байсан. Анхны подкаст гарах байгаа шүү бас. Тий, подкаст гарах байгаа. Тэрүүгээр бас дахин уулзцгаана. За ямар ч юусэн Dolgon live streaming app та бидрийг дэмжиж ажиллаж байгаад бас баярлаа гэж хэлмээр байна. А сонирхогч та бүхэн ч гэсэн Dolgon live streaming адилхан дэмжээрэй. Энэ бол бас гэжтэй татаад хаяг нэгээд санд сэтгэлүү. Тий. Бас одоо үндэсний үйлдвэрлэлээ дэмжицгээ гэдэг. DC Talks манай хотсын мандагаараа DC Comics Монгол дахь сонирхогчд бас групп руу манай орж ирээрэй. Тий. За баяртай үзэгчтэй. Баяртай.